Төмөр гишүүн, Ганбаатар гишүүн нарын 8 гишүүндээ юуны өмнө талархал илэрхийлж байна. Маш чухал асуудлуудыг хүндсэн ийм хуулийн төслийг улсын хурлаар өргөн барьж хилцүүлж байна. За, үүнтэй холбоотойгоор асуулт байгаа маа надад. Уг нь сая бол төрийн үйлчлэгээний болон захиргааны ажилтан гэдээ явчлаа. Анхны хөлбөр буюу эмч эмнэлгийн ажилтан гэдэг нь хэцүү байгаа юм аа. Эмч эмнэлгийн ажилтан төрийн тусгай албаа хагч гэхэр зэрэг ер нь энэ өндөржүүлсэн бэлэн байдлын үед ажиллаж байгаа төрийн албаа хагчдынхаа асуудлыг бас шийдвэрлэх ийм сайхан санаачлал энэ хуулийн төсөлд явж байгаа юм. Тэгэхээр төрийн тусгай албаа хагчдын тухайд одоо ингээд цагдаа онцгой гэд бусад байгууллагууд бол эрүүл мэндийн салбарыг бодвол харьцангуй орон байрны хувьд ч тэр би ажлын байрыг хэлж байна. За, мөн ажилтнуудаа орон сууцаар хангах чиглэлд бол үнэхээр эрүүл мэндийн салбараас бол төрүүлж явдаг боломж нь ч байдаг болтой юм билээ. Эрүүл мэндийн салбар салбарынхаа орон сууцны асуудлыг шийдэх нүдтэй хэл яамныхын нөхцөл байдал гэсэн хүндхэн байдаг. Тэгээд үнэхээр эдүүн засгийн хүндрэлтэй коронавирусын үед эрүүл мэндийн яамны шинэ барилгын тухай бид ярихгүй. Харин энэ салбарын эмч мэрэгжилтнүүд ажиллахстын орон байрны асуудал хөндөгдөж байгаа энэ мөчд би бас салбар хариуцж байгаа сайдын хувьд өгөө хэлье гэж бодож байгаа юм. Тухайлбал эхний ээлжинд 40,000 орон сууцнд та төрийн албаа хагчдыг оруулна гэдэг ийм зүйл ярьж байна. Та миний хэлж байгаа шалтгаан бол энэ 40,000 орон сууцны бол одоо 80% нь бол эрүүл мэндийн салбарт өгөх хэрэгтэй. Ягагдгүй л одоо саяны миний нэрлсэн бусад төрийн тусгай албаа хагчд бол салбарынхаа хүрээнд орон сууцныхаа асуудлыг тодорхой хэмжээнд нэлээд сайн шийдэж явж байгаа. Эрүүл мэндийн салбарын хувьд бол өнөөдрийн хүртэл шийдэл байхгүй ямар ч боломжгүй байгаа. Тийм учраас бол энэ боломж нь өөрөө үнэхээр тэр бүр олдоод авахгүй ийм одоо нөхцөлтэй юм байл л дээ. Тухайлбал түрээсийн байранд оруулна. Ямар нэгэн одоо урьдчилан төлбөргүйгээр нэн хөнгөлтэй нөхцлөөр оруулаад орон сууцныхаа мөнгийг төлөөд энэ төлбөр нь явандаа өөрийнхөө төрөсийн мөнгө нь орон сууцаа худалдаж авах юм боломжийг нээж өгч байгаа. Энэ бол өнөөдөр эрүүл мэндийн салбарынханд ус агаар мэд хэрэгтэй байгаа ийм зүйл юм байгаа маа. Бид улсын хурлын дарааг онцлон одоо анхааралтай аваашаа гэж хүсэж байна. Та яагаад гэвэл энэ хуулийн төсөл хэлэлцэж эхлэхээс өмнө энэ одоо саналыг улсын хурлын чуулганы нээлтэн дээр гаргаж ирсэн учраас би таныг энэ гаргасан одоо сан санаачилгаа бодиттой үр дүнд хүргэхийн тулд эхлээд эмч эмнэлгийн ажилтнууд гэдэг энэ одоо категорийг нэгдүгээрт нь тавих шаардлагатай. Яг л босд нь боломж байгаа. Боломжгүй усуудаа эхэлж харж үзэх тэр дундаа цар тахлын үед нийгмийн эрүүл мэндийн онц ностой байдлын үед бол ерөөсөө энэ 50 гаруй мянган хүн чинь өдөр шүнгүү ажиллаж байгаа, цаг наргүй ажиллаж байгаа, тэр дундаа эрсэлт голомтод ажиллаж байгаа учраас та бүхнийг энэ 40,000 орон сууцныхаа эхний ээлжинд 80 гаруй хувийг нь эрүүл мэндийн салбарт одоо хуваарлж өгөөч гэж би сэтгэлдээсээ хүсэж байна. Магадгүй зүгээр алаагүй байгаа арьсыг хуваах гэж байгаа мэт сонсогдож байж магадгүй. Тэгвэл би хууль бол хэрэгжнэ гэдэгт итгэлтэй байгаа. Тийм учраас бол одоо миний хэлж байгаа энэ саналыг та бүхэн маань протоколд тэмдэглэж өгөөрэй. Хоёрдугаар миний асуулт бол үнэхээр энэ түрээсийн орон сууцыг шууд одоо түрээсийн мөнгөө төлөө тэгээд явцын дунд тэр нь байрны мөнгө болоод ингээд өмчилж авах ийм боломжийг бүрдүүлэх юм бодит нөхцөл бүрдэж байгаа юу гэдэг асуултанд тодруулга авмаар байна. Баярлалаа. За, ер нь бол асуулт хариулт байхгүй зөв. Гэхдээ би тодруулаа хэлчих. Энэ улсын хурлын дарганы захирамжаар барилга хот байгуулалтын төв зайд Мөнх Баатар, нийслэлийн засаг дарга Амар Сайхан, Монгол банкны ерөнхийлөгч, за НОСК буюу нийслэлийн орон сууцны корпорац, сангийн яам, за холбогдох бус газруудыг олцуулсан ажлын хэсэг байгуулж хэд хэдэн уралдаж энэ асуудлаар ярилцаад, тэгээ одоо бэлэн байгаа бурлагдаагүй орон сууцууд, за бүх энэ орон сууцны биш гэр хороолд амьдарч байгаа эмч эмнэлгийн ажилтнууд, онцгой байдлын ажилтнууд төрийн тусгай албаа хаагчдын судалгаа гаргаад ингийн ажил явсан. Тэгээ энэ дотор бас яг ажлын хэсгээс гаргасан санал нь бол эмч эмнэлгийн ажилтнуудгээ хязгаарлахаар энэ эрсдлийн нөхцөлд ажиллаж байгаа тээврийн жолооч, энгийн ажилтнууд, харуул хамгаалтын ажилтнууд хэмчлэн бас хүмүүс ч гэсэн хамрагдах сонирхолтой байна. Тэгээ энэ боломж байгаа учраас ипотекийн зээлэнд бол бас шалгуур хангаж шүүгдэн. Тэгэхээр тэр энтэтгээ уйлдаад ингээд нэмэд оруулъя гэж ажлын хэсэг үтсэн юм байна. Тийм учраас энэ болцоо бол бүрдэж байгаа. Ганцхан энэ дээр засгийн газраас 60 тэрэм төгрөгийг улсын төсөв баталгаагдсан юм. Ипотекийн зээлийн моргажийн ипотекийн зээлийн хүүгийн татаас гээд тэрнээс 34 тэрэм төгрөгийг нийслэлийн орон сууцны корпорацын шилжүүлэхэд
Монгол банк санхүүжүүлээд энэ хөтөлбөр бол бодтой хэрэгжих юм. Түрээслээд өмчлөх хэлбэрээр. Энэ бол ипотекийн зээлш зээлийн шинэ бүтээгдэхүүн гаргаж байгаа юм хэлбэр байгаа. Одоо бэлэн ашиглахад бэлэн 4,000 орон сууц байна. За баригдаж байгаа 60,000 орон сууц байна. Энийг эдийн засгийн хэрэгжилтэнд оруулахын цаашлалтаа барилгын салбар 100,000 хүний ажлын байрыг ч гэсэн анх юм тал талаа ботсон эдийн засгийн шийдлээ Улаанбаатарыг утаагүй болгох гэсэн арга хэмжээ нийслэлийн засаг дараа амар сайхны чиглэлээр онцгой идэвхтэй ажиллаж байгаа. Яамд тол бүдэж ажиллаарай. За одоо болт гүшүүн, усан оныг юм болт гүшүүн.